Зөө үс цаа залхуу гэсэн дэ. Бид нар Omega TV-гоор эхэж уучлаа. Бид тэр их ангаад алахч дөрөж байгаа. За Omega тэр яг чаа өгөхөр өнөөдөр бид нар Omega лчтэй одоо Omega цаагдсан шүү дээ. Одоо бид нарт Oma TV л байгаа. Тэг Oma TV ороод 1 минут юу ч ярилгүйгээр өдөсж ирсэн. Яг ингэж. Тэгэд тэр хүн бол нэгсэн доо өөртөө ярина гэсэн үг. Тэгээд тэр 1 минут төвч чадах юм бол тэгэлтэй. За ямар шагналтай гэвэл та нар харж ажлан одоо би 1-ээс 100-ийн хооронд ингээд тооны одоо юм тойрог хурд байгаа. Хурд байгаа. Тэгээд би хурдээр эргүүлнэ. Тэгээд энэ хурдээс мэдээж 1-ээс 100-ийн хооронд рандом та гарч ирнэ. Тэгээд хурдныхаа таогоор 1000 төгрөг хожно гэсэн үг. Уу бас хожно гэж бас аван хожих потенциалтай гэсэн. За ингээд 12,000. Юу тийм. 1 минут над намайг ширцэн үнд нь би хэлнэ. Чанд би 1-ээс 100-ийн хоорондын рандом тоо бодсон байгаа. Тэгээд чи 1-ээс 100-ийн хооронд хүссэн тоогоо хэлээд тэргээ 1000-аар үржүүлээд надаас авна. Гэхдээ чиний хэлсэн тоо чинь миний тэр бодсон тооны доогуур байх юм бол авна гэсэн үг байхгүй юу? За тэгээд эхний хүн нь хэдийг хожих боломжтойг нь харъя. Их тоогоос хэлж үзэж байна л да. Бас рандом юм байгаа. Тэгээд ер нь бол их тоо гарчвал ойх гэж байна. За эхний үнийг бол хожих боломжтой мөнгө бол 97,000. Ингээд за камер бол ингэж харагдчихээн. Камер маань эргэцсэн байна. Окей, I look good. Тэгээд эхний үн авчаасай. Амар эргүү дөнгөө. Yes! Baby you got something in your nose. Sniffing that K, did you feel? Наач хутлаас үштэй. You're not CTS bro. Get off here. Наач шал хутлаа энэ дүү. Юу ч ярихгүй штэ. Сайн үгүй хэлдэй өөй. Наач юу ч юм биш юм. Сайн уу? Сайн уу гэж авч ийн өөй. Хутлаа өөй. Үгүй нээрээ. Биш өөй. Биш үстэй. Биш. Move it. Сено. Сено. Сая яа надад үүрэг skip-сгүү. Гэхдээ зүгээр ингэ харъя гэж бодсон. Та өөр ингэтэй, хэдтэй? 15-тай. 15-тай. За би ийм явсаахгүй. 1 минут ямар ч хэвээгүй байхгүй байгаад. Тэгээ 1 минут тамаг skip-сгүү болоод би мөнгө өгсөн. Оо. Яа гадаа. Хэдтэй? Аа, нэг шалгууртай юм уу? Би 1-ээс 100-ийн хоорондын рандом тоо ингээ бодсон байгаа. За. Тэгээд та нар 1-ээс 100 мянган төгрөгийн хооронд авахыг хүссэн мөнгө хэлнэ гэсэн. Тэгэхдээ миний бодсон тооноос хэдрэх юм бол чи авахгүй, бодсон тооноос бага байх юм бол чи авах гэсэн. За, тоо хэл. Тэгээд дараа нь даасай. 30,000. Аа. Окей. Та гоор авах хэвээр авах боломжтой. Хавгийн дээдлийн тоо мөнгө бол 97,000. За, даасай бол. Пүрм сүрмэн үү? Мө. За чи төгсөөс гээд 30,000 явуулсан шээ. За. Баярлалаа. Баярлалаа. Бичлэн дээр хэлэх үгүй нөө. Майка дараарэ. Ой. Дэлж. За. Элдэвэт. Би сая дөнгөж эхэлж байхдаа тоо эргүүлэхэд зөв үү, буруу юу гэд бодчихсон. Зөв байж таарлаа. 97,000 шээ. Тэр нь тайвар гоё байла. Тэр ямар ч 30,000 явуулсан. За дараагийн үндэг байцгаа. Орцоо. За дараагийн үнийг явуулж боловчтой мөнгө. Дахиад үр дээр эргүүлээ. 97,000. Саяхан 3 хүүхдэд хүссэн тоогоо хэлээл мөнгө авах боломжтой байлаа. Яа, энэ удаа их багцаа. Яг 20,000. Окей. Хай. Түр сэтгэс бичлэг л шүү дээ. Fuck you bitch. Сонсч гин өөй. Талаараа дуурач гэж юу. Үлдээс ой. Үний бичлэх босоо байлаач. Юугаа хараад байгаа юм бэ? За за, хараалын эдитер би бисэн байх. Гэтэ би сая ямар олон хадал авсан ч юм. Ох юм бэ? Яа, юу юу хичээрээ. Тийм ээ, та юу гэж хэлсэн барай таачих байлаа те. Тэр коммент чинь үз. Харастай 20,000 гоч боломжтой байлаа. Оо, аваах мөн гарсан шөө. 68,000. Гэхдээ 60,000 гарвч. Just for the beams, okay? Стрим шиг. Оо, CTS. Өнөө хараа. Хутстэй наа. Баа хөтөн яар. Нэр ина. Найд зүгээр гүд нүд нь ингэж гүд байж тээ.
Яг та яг чи наад хавстай тавал даваарай. За юу? За юм. Эс нүдэн л үрдэн юм уу? Биш үү, наач биш үүс тийм. Уул нь мөн. Яхгүй уу гэсэн наа. Чи. Би одоо нэг нь одоо дахиад нэг юм дүүт чи. Нэг юм дүүт. Удаач. Тэ. Баах удаан оркестраар шавцсан. Ингээд. За хүсэлтийнхэн дагуу фэйс дээр тавина. Баярлаа. Сайн хараалт явуулд би яг библ хэрэгтэй юу гэж мэдэхгүй. Эдитер шиг гэхтээ. Сайн уу? Оо, эч та. Та YouTube фэт юм уу? Сайн уу? Та YouTube фэт юм уу? Тийм ээ. Я на танихгүй. Би хавчихсан юм. Oh my gosh. Сайн уу? Чаа гэдэг. За. Йоо. Хингсэн бэ? Нанда очирлаа. Нанда очирлаа. Ийм хийсэн хөө. Наа CTS гэдэг юм аа. Би YouTube хийдээ. Тэгээд сая би 1 минут ингээд чимээгүй байгаад тэгээд 1 минут намайг skip-хгүй болоод би мөнгө өгч байгаа. Мөнгө өгч байгаа. Тэгээд чи 1 минут сая наа skip-хгүй байгаад тэгээд чимээгүй байх юм аа. Твцсэн учраас мөнгө чураллаа. 1000-аас 100,000 оронд тооцсон байгаа. Тэгээд чи авахыг хүссэн одоо 1-с 100-ийн хооронд 100,000-ийн хооронд нэг тоо хэлээд тэр чимээ талаа дотор бодсон дүнгээс баг байх юм болоо чи мөнгө авнасав. За 20. 20,000 уу? 20,000 ахарасан. Би талаа дотор 68,000 оцсоосэн. Чи амгийн ихдээ 68,000 авах боломжтойс. Надад руу дансаа энэ доотл чат дээр хчээрэй. Би яг одоо шийдэлч. Өөр данс байхгүй юу? Монпэй байгаа гэдэгт Монпэй байж байгаадгүй бах тий хөөхдөө. Байхгүй. Мөнгө хэрэггүй. Мөнгө хэрэггүй. Оо. Тэгээ чи юу шагил авахгүй юм уу? Би таа саа мөнгө өөрө. Тэгээ ярьсан хүмүүс сав юу хэрэгтэй л. Тэгээ гарахгүй үстэй юм аа тийх хаса. Амт юу гэсэн юм? Дараагийн үе тэгээ ярих чинь шүү дээ одоо. За баяртай. За баяртай. Баяртай. Ба. Наа ой хөөх хөөхтэй. Өмнө таарс хөөхтөл юм уу? Өмнө дараад саяхан хөөхтөл өөр хөөхтөл. Гэсэн даас авахгүй та өөртөө өлтэй гинэ. Одоо тэгээ Яг дараагийн үнэлт дээр байх ч гэдэг. За, дараагийн үнэ ах боломжтой максимум мөнгө бол яаж ч баг байж. За, яг сая охиныхыг оруулаад 38 болчих заяа хэлээ. Хай. Хай. Та чин тэр ах биш. Тэ зургтэн дээр гарч байгаа ах биш. Мөн бэн. Хөөе, хоёроо энэ арда. Тэр зурагтан дээр гарч байгаа тэр нүдэн шилтэй ах энэ байна. Саяа энэ. Оо, сийдэг сах хөөе. Сайн байгаа хөөе. Гэмцдээ шүтүүн. Тэр яа тэ энэ нүдэн шилтэй ах. Харин тийм. Тэ мөн бэн. Үгээр дараагийн жижиг юм бовт. Зайно. 7-0. 7-0. Сайн байна сах ба. Байла. Би сая 1 минут юм яриаг уу? Тэгээ наа 1 минут юм яриаг уу хаа скиплэхгүй байгаа хүнийг шагнаж байгаа. За 1-с 100,000. 50. Толгой дотор би 38,000 очив. За яг уу би 12,000 өгч ийзаа. Пасаа дараа бич. Би олч. Оргон байл ирдэн сүр мөн үү? Мөн. Баяртай. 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 Бичлэг хэлэх үгэн үү? Бичлэг нь. Оо. Гэтэ нэг тоо бодоод чи ялсангүй гэж хэлэх нь амар хэцүү байна. Амар хэцүү байна. Тэгээ сая өгчлөө шүү дээ. Бараг тоо хэлэх шаардлага байгаа юм уу дөө? Гэтэл яг дараа нь өөрөө бичлэгээ үзээд би тэтгийг авч болох байсан мэдээд бас гоё юм байна. Одоо яг одоо цаад одоо зургийн дээр би байгаа ч одоо яа их тэ. За дараагийн хоч боломж таамгийн дэдлийн мөнгө бол цацараа. Овой харагчаа шүү. Ноо ноо битэ тав. Битэ тав. Битэ тав. Битэ тав. 1000-аас 100,000-ийн хооронд нэг тоо бодсон байгаа. Тэгээд тэрийг хэлэх юм. Хинч минь 1,000 гэж хэлэхгүй байлгүй тээ. Тэ. Дараагийнхыг нэргүүлчих.
зогс. Зогс, зогс. 19000. Let's go. За, тэгэд 19000-ыг хожих боловч дараагийн үнийг олцгаа. Цаг бэлэн. Let's go. Baby you got something in your nose. Sniffing that K, did you feel the hole? Hope you find peace for yourself. New boyfriend ain't gonna feel the Bueno. Бачаарэ. За, сайн уу? Сайн уу? На видео хийж байгаа маань 1 минут чимээгүй байхад скипхгүй байгаа хүмүүст мөнгө гэж аахгүй. Аа. Сая яг скипт тэр орох байсан бай. Тэгэхгүй би нэг бацааны бичлэг тавьчих болох гэж бодсон. Ааха. За. Нүгэ, нэр чи бай. Амин Эрдэнэ. Ямар Эрдэнэ? Амин Эрдэнэ. Амин Эрдэнэ. За, сайн байв үү? За, би юм байгаа. За. Толгой дотор 1,000-100,000 орчим нэг тав бодсон байгаа. За. Бодсон байгаа чи ер нь рандом тоо сонгосон байгаа. За. Тэгээд ер нь бол 1 минут төвцсөн хүмүүст нь олонгууд өөрийнх нь хүссэн мөнгө нэг нь. Гэхдээ хүссэн мөнгө нь тэр рандом тооноос бага байх юм болов уу? За, би нэг тоо хэлэх юм энэ дээ. Тэгээ авахыг хүссэн мөнгөө хэлнэ. Тэгээ тэр чинь тэр нөгөө рандом тооноос бага байх хэрэгтэй гэсэн. 50,000. Бага. Бага байлаа. 99,000 байсан. Азтай байлаа. Түрүүн бүр 1,000-тай нэг хүн таарсан. Тэгээ азар тэрнээс гихсэлтэй. Тэгээ сая эргүүлээд 99,000 байсан. Надад бол асай болч. Би 50,000 болч. Хаа нь юу гэж байна? Салбай дээр бэлтгэлээ дарж байгаа юм шиг байна. Юу нэ бэлтгэл байна? Цирк, цирк. Оо, би нэ цирк юмшлиг орд гарч ирээд байгаа шүү. 1,100,000 гэхээр ч тэгээл. За, баярлаа. Би ч гэдэг өмнө эргэлдсэн шүү сая. За. Нэг жоохон хөхөд ингээд одоо СТС бичлэгийг ингээд зүгээр утсан дээр ингээд тавиад харуулад байна уу? Эсвэл арай үгүй байгаа. Энэ арай чанартай камер байна. Би яг видеогоо. Тэр тэгээд л тийм. Ер нь бол өмнө ингээд бичлэг дээр хийж байгаад оо бичлэг юм биш, бичлэг юм шүү. Өтөнийг бас тавна камера онтра бота. Тавар мо үнэхээр дээрлэлтэй шүү дээ. Ингээд ер нь дуусна да. Ер нь имхүү бичлэг дараа дахиад явах бах. 1 минут ярихгүй байх бол дараагийн бичлэг дээр мэдээж ажиллахгүй тодорхой. Дараа нь би нэг өөр гоё санаагаар ер нь бол иргэд. Тэ Омо ТВ дээр бичлэг явуна. Тэгээ бас танарт гоё санаа авах юм бол энэ дор коммент дээр бичих те. Тарсан хүмүүсээ ингүүл те. Мөнгөөр шагнаж ч юм уу те. Тэгээд ер нь бол энэ төгсөлийн аутрог үзэж байгаа хүмүүсийг байх юм бол манийхын channel-ийг ер нь бол 50% хүмүүс бол subscribe хийгээд байдаг бичлэг үзэж байгаа хүмүүсийн. Subscribe хийгээд subscribe хийгээд хугасаачараа. Тэгээд бас төгсөлийг үзэж байгаа хүмүүс ер нь бол нийт бичлэг үзсэн хүмүүсийн 15% байдаг бодтоо. 65% нэсэн байна. Тэгээд дараа нь чам сонирхолтой бичлэг. Энд чи үлдээ чи. Энд чи сонирхолтой бичлэг. Чам таалагдсан бичлэг үлдээ чи. Тэгээд энд чи тэгээд нөгөө манийхын social media short гэдэг байгаа шүү дээ. Ишээ бас хөдөлсөр за. Баяртай.